За баярлалаа. Банк орны дарга ирэх юм гүшүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хууль зүйн банк ороо 2017 оны 4 дугаар сарын 18-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-2, 21-3 дахь хэсэгт заасны дагуу хэлцлээ. Банк орогоор дээрх асуудлыг хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Нямбаатар эрүүгийн хуульд шинээр оруулж байгаа гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүдийг төсөлд тодорхойгүй хэд ерөнхий заасан хүн хуулийн этгээдийг ял завшуулах эсвэл тэдгээрийн эрхийг зөрчих үндэслэл болохтол хуулийн төсөлд гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүдийг тодорхой тусгах мөн дээрх эрүүгийн хэрэгт оногдуулах ялын интервалыг уялдаа холбоотойгоор дүүцүүлэх шаардлагатай зэргийг үндэслэн хуулийн төслийн талаар холбогдох зарчим зөрүүтэй саналуудыг гаргаж хураалгасан. Түүнчлэн хууль санаачлагч 2015 онд батлагдсан зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулахаар хуулийн төсөл өргөн мэдүүлсэн байна. Гэтэл засгийн газар уг хуулийг шинчлэн найруулах шаардлагатай гэж үзэж 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр зөрчлийн тухай хуулийн шинчлэн найруулгын төслийг Улсын хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд хууль зүйн банк орооны анхны хэлцүүлгийн шатанд байгаа болно. Иймд зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслөд нийцүүлэх нь зүйтэй гэж тус банк орооны гишүүд үзэж байсан болно. Эрүүгийн хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх тус банк орооны саналд үнэлт зарчим зөрүүтэй саналыг нэгтгэн томьёолж та бүхэн тараасан байгаа. Банк орооны эрхэм гишүүд ээ. Эрүүгийн хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн банк орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэржүүлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.